дөрөвдөх үгээр Есүс бол бурхны хүү. Хүмүүс миний тухай юу ярьж байна? Зарим нь таныг Жогон Баптист гэдэг. Зарим нь Элигах гэдэг. Зарим нь болохоор насвараад дахин амилж ирсэн нэг зарлага гэдэг. Харин та нар намайг хэн гэж боддгоо? Та бидний аврагч эзэн. Одоохондоо хүнд ч үнийг бүхэл. ертөнцийн эзний хүү би их зовлон тулж алуул. Гэвч 3 хоногийн дотор ертөнцийн эзний хүчээр дахин амьлах болно. Тэгээд Петр, Йоган, Яхб 3 хамт Иесус ууланд гарч ертөнцийн эзэнтэй ярьжээ. Энэхүү ярьж байхад нь Есүс өндөрх байдал өөрчлөгдөн хувцс нь хүртэл сайран гэрэлтлээ. Өнөртөд цагт амьдарч агсан ертөнцийн эзний зарлаг Мушех, Илигах нар түүнтэй ярилцж байлаа. Та удахгүй ажлаангүй цайх болон та Иерусалим хотод алуулах нэ. Тэр хоёр гин талга болж Петр Иесусдг үхлээ. Багшаа. Энд байгаагийн мань хэрэг юу вэ? Мушех, Элигах, та гуравт орох оромж барьж өгье. Та жившүү. Гинт бүн үүл манан дунд дагалдагч дороод айн сандарлаа. Энэ бол миний илгээсэн хүү. Та нар түүний үгийг онцгой анхааран сонсох түн гих дуун үүлнээс гархан сонсогдлоо. Намайг сонс. Бид Иерусалимд очино. Олон зуун жилийн өмнөх цогнөлт үг тэнд биелэх болно. Хүмүүс намайг барьж харийн захирагчд өгнө. Тэгээд нулимж доромжлон ташуурдаа цовдлоо. Алагдснаас минь хойш 3 хоногийн дотор ертөнцийн эзэн дахин амьдлуул. Тэнд хүн төрлөختний гимиг цагаатхын тулд алуулна гэдгээ Иесус мэдсэн боловч зоригтой чиглэлээ. Түүний ирэхийг харсан олон хүн эзэн хаа мэт өгтөн авлаа. Дагалдагчтай чимээгүй болгооч. Хэрвээ би дуугаа ураавал энэ зам дээр чулуунууд бас л ашиграх үсттэй. Амар тайван настрын хүнийг Есүсийг би хэн гэж хэлэх вэ? Есүс өөрийгөө хэн гэж хэлсэн бэ?